За, хэдүүлээ юм сонгож үзье. За, би дарлаа. За, би энийг болохоор би нэг их доо дуртай. Гэхдээ энэ сонин нэг 6 цагт гарч ирээч. Аа, за. Энэ яа өнгөнд би асуур дуртай. Топ тийч. За, энэ нэг танил донат харагдаад юм. Энэ донат бол би за дөрөв хүчтэй. Энэ аймар гоё заяа, би нэгийг өгөөд энэ нэг долоод орон жоохон нэлээд байсан. А, энэ чи юу лээ? Энэ аймар гоё, би хоёрт оруулъя. Энэ чи юу лээ? Гоё, би гуравт оруулчих. Энэ аймар гоё. А, энэ болохоор нэг хардуу гэхээр би энэ иймэрхүү ингээ хардуу иймэрхүү юм дургүй. За, яг би ингэ шоколаданд дуртай л да. Гэхдээ иймэрхүү ингээд шоколадаар бүрэгдсэн юм юмар бол би яахгүй. Их аймар оноо өгөхгүй 9 8. За, энэ гурван юу донат яах юм одоо. За, би хайш оруулах вэ? За, би 8 л оруулчих да. Вау. Энийг болохоор за 9 оруулчих, аймар гоё харагдсан нү сая. Энэ донат гэвэл угаас мэдээж 10 оноо. За, намайг үзсэн маш их баярлалаа. Энэ гэж гоё юм байна. Одоо гоё. За, та нар тэгээ бичлэгээрээ туршиж үзээрэй. Би туршиж үзлээ. Би ингээд TikTok нөгөө нэг монгол хүмүүс ингээ хийгээд байдаг юмнууд байдаг шүү дээ. Лайк. Тэд нар дуртай л да. Гэхдээ ингээд гоё гоё юмнууд гарч ирдэггүй. Харин YouTube дээр бол гоё гоё юмнууд гарч ирж. YouTube-ийг ашиглаад заяа даа гэж. За, миний бичлэг үзсэн та нарт баярлалаа. Баяртай. За, тэгээ миний бичлэг үзсэн маш их баярлалаа. Тэгээд лайк, subscribe, лайкаа дараад өгөөрэй. Тэгээд би надад нэрээ удахгүй гоё юм харуулна. Гэсэн дээр аймар хөөрхөн юм авсан байгаа. Би ингээд харуулъя гэж бодсон ч яараа тарах гээд тэгээ харцсан. Тэгээд та нарт харуулахад л болох байх та. За, миний бичлэг үзсэн та нарт маш их баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Би ер нь бичлэгээ зөндөө ер нь нэг доор нэг өдөр 2 3 хийгээд байгаа. Нөхөн нөхөйгээд нэг сарын юмыг нөхөн гээд 3 сарын бичлэгнүүдээ нөхөн нөхөө гэсээр байгаад одоо нөхөж байгаа шүү. Амжиж байгаа шүү. Тэгээ миний бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Маш их баярлалаа. Тэгээд.